За. Гант уулга гişүү асуулт асууя. За нэлээдгүй олон гişүүд асуулт асуудсан болохоор би бас ганц нэг санал хэлъя л гэж ингэж бодож байна. Ер нь бол утаг бууруулъя гэхээр төвлөрлийг сааруулъя гэдэг энэ үг байгуулгатай чиглэж эдгээр ажиллах ёстой гэж ингэж бодож байна. Тэгэд энэ үндсэн танилцуулга дээр бол энэ тэрэлж хонхор гачуур тосгоны хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөө Аэро Сити дагуул хотын одоо ерөнхий төлөвлөгөө гэдэг ингээд энэ ус төлөлд гарч байгаа юм байна. За ханий материал Баянгол Ярмгийн спорт Ярмгийн одоо спорт цогцлол руу орчим ав тодтолцооны төвдөрөг 7 шин сууршлын бүсийг одоо зохицоор хөгжүүлэх төлөвлөгөө хийж байгаа юм байна. Тэгээ энэ төлөвлөгөөнүүдийн бодвол одоо гол дэд үзэсгэлэн нь одоо шаарддаг санхүүжилтийг бол дандаа бүгд найрамдах Солонгос улс гэдэг ингээд гадны зээл тусламжл гэдэг ингээд харж байгаа юм байна л да. Маш олон хөрөнгө оруулагчид одоо хөрөнгө оруулалтын урт хугацаанд засгийн газартай хамтарч ажиллая. Өөрсдөө хөрөнгө оруулалтыг одоо хөрөнгө оруулагчдыг бас татъя гэсэн энэ менежментийн бөгөөд одоо бол зохион байгуулах, бизнесийн, олон улсын хамтын ажиллагааны янз бүрийн одоо байгууллага хамт олон бол ханддаг л да. Ийм одоо хөтөлбөрүүд бас санаачлаад явж байгаа хүмүүстээ бас нэлээдгүй таарж исэн. Энийг одоо энэ зөвхөн одоо гадны төвтний зээл тусламж гэлгүүгээр энэ одоо бас бусад энэ одоо хамт олон багуудтай хамтарсан байдлаар зохион байгуулах боломжтой бий юу? Зөвхөн одоо энэ слогсын зээлээр явах ёстой юу? Нэг. Хоёрт нь энэ автобустай холбоотой асуудал дээр би бол арай өөр мэдээлэл байгаа дах юм. Энэ доктор сурандарга. Наагаараа автобус ер нь бол үндсэндээ үйлдвэрлээд ашиглаад хэрэглээд энэ дотоодод өгсөрсөн нийлүүлсэн 2-3 одоо үйлдвэр ажих нь гэж байгаа юм билээ шүү дээ. Ашигласан гэсэн нэг ийм одоо тоо надад байна. Та 15 оноос гээ хэлж ирэх шиг байна. Захилгаан тээвэр гээд бас өөр өөр юмнууд бас та бид нар давхардуул тоолоод байна уу? Нэг. Хоёрт нь бол та 20 автобус авсан хориулаад одоо ашиглах боломжтой ашиглаад явж байгаа л гэж байна. Эвдрэл бас гарч байгаа гэж байна. Ер нь гаднаас авсан автобус чи эвдэрдэггүй автобуснууд байна уу? Үнэ ашиг нь ингээд судлаад яриад хараа одоо удахгүй бас нэг нэлээдгүй өндөр үнэ өртгөхөр бол та хэд маань бас ингээд солонгосоос автобус авах гэж байгаа юм байна. За зээл тусламж гэдэг утгаараа бол одоо солонгосоос бас авахын зөв юм байна. Гэхдээ тэр солонгосын автобусныхын тоног төхөөрөмжийг нь тодорхой юмыг нь аваад бол угсрахад 23 мянган доллар одоо бол нэг автобусн дээр химнээд 80 автобус биш одоо 100 автобус болгочих юм болцоо байна гэд ингээд яриад их юм. Энэ одоо үнний ортой зүйл байна уу? Одоо хутлаа байна уу? Хоёрт нь ер нь одоо адил үнэтэй ч бай түүнээс арай бага зардлаар одоо ингээд дотооддоо угсрна гэдэг чинь тодорхой хэсэг бүлэг хүмүүс бас ажил хийн цалин авна. Дотооддоо бас тодорхой аж ахуй нэгж байгууллагуудаас бас одоо зарим одоо угсрдаг эд ангиудыг нь бол авдаг, нийлүүлдэг, хийдэг гэд ингээд энэ ч бас ажлын байр хөдөлмөр эрхэлтэд дэмжих гэдэг энэ ядуурлаас одоо гарахд чинь одоо хэрэг болох гэдэг энэ олон талаас нь харуул энэ дотооддоо хийх хэрэгжүүлэх юм дээр чинь түрэн бол одоо ямар ч стандартын шаардлагагүй гэдэг юм. Тэр ихтэйл гадагшаа хүртэл гаргаад эн чинь патент эрхээ автсан гэж би бол бас ойлгоод байгаа шүү. Тэр энэ юмнууд одоо юу болж байгаа юм? Одоо энэ дээр надад аудитын дүгнэлтүүд байна л да. Зөвхөн одоо энэ асааныг уулзалтыг одоо зохион байгуулахад хийсэн одоо санхүү аудитын юм дүгнэлт байна. 395.7 тэрбум төгрөгийн одоо хяналтгүй зарцуулсан байна гэсэн юм дүгнэлт байна. Энэ дунд бас нэг 40 гаруй автобусны тухайн асуудал ингээ яригдаад энэ дээр бас тухайн үед 300 автобусыг зээлээр авах 5.5 одоо сая долларын 0.25% үүтэйгээр ингээд ихний одоо бас автобусуудыг аваад ашиглаж исэн юмнууд байна. Энэ одоо сами үед хилцэж исэн энэ зүйлүүд бол бүгд бүхэлдээ зогсцсон зүйл үү? Энэ одоо яригдаад байгаа зэйлүүдтэй ч одоо хамааралтай байна уу? Энэ дээр нэг товчхон тодруулаач. За. Хэн хариулах уу? 5 номерын микрофон түрүүн дээр автобусны талаар маш тодорхой асуулт асуулаа. Дараа нь баяр хөөр дарга. 5 номер. Нан 2006 оноос эхлээд Монгол улсны мөн бус гэж тарилга бус угсарч эхэлсэн. Тэгээ нийт бол 37 тарилга бус угсарсан. Засвар шинжилгээ ажиллаж. А хуучин ашиглахгүйсэн тарилга бусыг ашиглаад нийт нэг 60 орчим тарилга бусыг л шугам үйлчлэн гаргасан. Өнөөдөр бол нэг 37 тарилга бус үйлчлэн тавьж байгаа. А тэр 20 автобус бол Монголд угсарсан автобус. Европ дөрөв хөдөлгөөртэй эко автобус гэж угсарсан юм. За баяр хөөр дарга. Нэмэлт. Нэмэлт тодруулга. Нэг номерын микрофон. За гантлаг гүшүүний асуултанд хариулъя. За шин сууршлын бүсүүдийн асуудлууд бол ерөнхий
Манай эсвэл ерөнхий төлөвлөгөө нь бол батлагдаад бэлэн болсон. За энэ дээр бол гадны зээл тусламжуудыг оруулъя, бид нар оролцъё гэсэн одоо хувь болон албан байгууллагууд байдаг. Энэ дээр нэг л зүйл одоо биднээс хүсдэг. Тэр нь бол баталгаа гаргаж өгөөч ээ. Тэгээд бид одоо сайн азрын одоо 2017 онд гарсан 16 онд гарсан 37-38 гоор тогтоолоор бид нар баталгаа болон концессийн янз бүрийн одоо гэрээ хийх бүх заалтууд одоо ингээд хориглогдсон. Ганцхан одоо концессор ганцлал байгаа. Тэр нь бол одоо барьж ашиглаад шилжүүлэх. За энэ концессийг бол зөвшөөрсөн. За босад одоо концессийн төрлүүдийг бол бүгднийгийн засгийн газар бол хуулиар болон засгийн газрын тогтоолоор одоо ингээд хотод бол тийм ирэхгүй болсон. Одоо янз бүрийн асуудал дээр ингээд компанид орж ирэхэд бид нар одоо засгийн газартай бол ярилцсан. Ингээд л одоо шийдэх юм л асуудал байна. За өрийн тас хэтэрсэнтэй холбоотойгоор одоо маш олон хөрөнгө оруулалтуудыг бол хойш нь тавьж байгаа. Сая одоо Европын сэргийн мусгалтын банктай Улаанбаатар хот одоо 4 жил гарын одоо яригдсан асуудал бол сая одоо баригдлын хатуу хог хаягдлыг дахин боловсруулах үйлдвэрийн одоо зээлийн гэрээ бол зурагдсан. Тэгвэл миний одоо төрүний одоо бас бидний одоо хүсэж байдаг нэг юм үүхээр одоо нийслэлийн хэрэгцүүлэн байдлын тухай хуулийг одоо яаралтай баталж өгөөч ээ. Тэгэх юм бол одоо бид нар хот өөрөө бас бонд гаргадаг, концесс байгуулдаг юм ихээ авчих юм бол бид бас өөрсдийн асуудлуудаа шийдээд явах боломж бол хотод бол бүрэн байна. За баярхуу дарга. Зөвхөн гишүүдийн асуултанд асуугаад явчих. Гишүү байнгын орооны хурал дээр орж ирчээд их хурал ингмэрэн тэгмэрэн гэд ингээд бахан тайлбар хэлээд урдаас баг их хурлын гишүүдэд ажлын заагаад ингээд ихэнх зохимжгүй баха.